두드추니 хорвоо яраач зүрхнээс аялсан ээживээ намун үчи надтай хамт ихэрэлж насны хорвоог уяран жаргана би яг насууд 85 хүрч байна. Тэгээд 10 хүүхэд төрүүлсэн. 5 эрэгтэй, 5 эмэгтэй гээд 10 хүүхэдтэй. Одоо малаад хүүхдэр байж байгаа зүйлтэй гарсан. Одоо тэгээд яг багшуулга хаяа тэгээд суужэндээ мэн. Задуудаа би өсчин байсан. Нийтээ үйлчлэгээр өсчин хийж байгаа. Хөдөлгөөн төлөнгийн тогооч хийжсэн. Ардын зориг нэгжийн буудны хийжсэн. Нилээ ажил хийсэн. 30 жил ажилласан би. Тэгээд 91 онд тэтгэвтэй гараад тэгээд малаад жоохон 21 жилд ажиллаад тэгээд одоо яг малаад явахын хажууд ингээд багшуултахаа хажууд ингээд байж энэ тий. Одоо яг өөрөө хийж чадахгүй яг орзуур гар үзэр хааж яг зүгээр сууж чадахгүй яг багшуултаа яг хайр болоод ингээд сууж идэгээр бэлээ яг орзуурынхаа юм их өөрөө машинаараа ойдгийг. Яг бас гаруун бэлээгээр өндөр насндаа бас ханд өгж өгдөг. Тий. Тэгээд одоо галзуухаа өөрөө яг тайгаа чанаар багшуулаараа хоолцаагаа зантайгаа зөөлгөөд ингээд сууж энэ. Одоо төвөөс хөдөө нэг хүргэнээд одоо пүүж хүргэнээд ирээд тусдгийг. Энэ тусаад өвдөлхөө зэрэг одоо бас нэг хүргэн байгаа манд. Тэднийхээ хаяан тусдгийг ингээд хоёр хүргэний дунд ээлжээл явж идэх. Өвд нь болохоор баг охин маань, отгоо охин маань харна. Зам болохоор нь оёо маань харна. Тэгээ бас болохгүй цагаад хийж өгнө охин маань. Тэгээд багшуулахаа хаяанд ингээд асруулаа түлэмэтэ зөөлгөөд. Ингээд суужэнд одоо тэгээд одоо яг хөлмөөлөд хэцүү байна. Хөлж болохгүй. Би гар тээж удаа зүгээр. Яг нь ган дуухан байсан одоо ган маань тайрагдаа сайхан ногоо ургаж байна. Өөрөөр яг одоо мсан багшуул хөдөө жоохон малдраад сайхан явж байна. Ээжээсээ би 11 үлээ. 11 үлээс одоо 2 үлдсэн. Нэг миний дүү Сэлэнг аймагт байдаг 82 настай. Тэгээд одоо би 2 үлдсэн 2 өгсөн 11 хүүхэд одоо ингээд 2 хассан 2 өгсөн 2 нэг нь Хөсгөл аймагт нэг нь Сэлэнг аймагт байдаг. Цагаа яг зэнтэг багтуулж би өөрөө боорцгээ хийж идэн.
Boortga hiin tasqıdan itişe tasqarını hava olqu hargat. Boortun nereye diyelisini hitin boortga hiin. Bakçoları zanta doğru oldu gima öyle çanvar oldu. Bakçolar tosuldu gima kaldı. O da dige bassa hükşe dirşeleri dalıksın. Yuma hiç atık olçada. Onun oturup ne tut vega. Hayır kurun emişte vega, hayır kurun hükşüm iştehum vega, sakın gangi hınç vega. Vega. Titinte kaya koğa döndür nasıl yıkabaylar. Tinte tokut kara oğuldu cerit nadı tağdın. Daha doğru tevin hücürdün. Yine de vurgan soğudu kunnet. Sasırgadın avka verdi. Sasır. Tiged ne cürdündü. Mana sabah yıkını andırın astın yıkını. Yurtada işçi harda gadık sen ercüven. Metka sen ercüven. Sakın yava sakın ercüven. Tuvar khara tumular nir tağır diyem. Bastı gör ve kukantını yiyin tattın. Tige soğuk ettiğinde zentığa tağılar sömür ağıldarsın. Daha doğru tevin. Muğuşkıtın. Diyemilim hiç soğukunda adanı hiç kadı diyemin acılı olacaksın. Ada doğun sıktara tağa ettiğe vardı hukuk tutman tağa ettiğe hiç kadı bir yakın ne hard ne yom yakın hiçin mal hüründere tepsin hüründere. Dokta sakta hani artık alçıda dokta sakta ukulese hard hiç dedi. Dom bakar sen ne kasuga baratan tağa ettiğe hiç soğukçu. Mahadonda sakın sorun madbunu söyledi. Hukşire dedik madu söyledi. Belki de yakudum geldi. Tiga soğukçu değil mi? Sayın Arun otuman zonjilin bayroda sakın bayroda jungulda koy bayroda. Zonjili kıymetli dar sakın olsun. Ya belki sakın bayroda sakın bilgili koy bayroda. Allah. Sen sakın da açıkta umutiste sakın belki ara. Sakın ada ya bir. Ako umutçuda da çeçeçeçiyle açısın iyi sakın olsun da beni udun. Nadir muhim hareket bu. Sandar sen de tüfte bir yakvas. Soruncu hidne sakın ada inni gehi tiri gehi. Otta yakı baktı da sen sakın. Sen yavkın tüle düşer sakın bakın tüle. Diyor açlar sahi. Yerin tuttur sadece hiç onu emdirdi motuk kuşudu. Hiç yok ama da taktılar bir geçen var yürün mü sen sakın tüle. Başka karar geçirdi. Her tecde açıkım sen.